За та бүхний амар амгалан айлтгая. Тэгээ яг хуу сүнс үг ч юм уу тийм ээ. Бас нэг сонирхолтой байх үүднээс бас нэг бүг боцрын ч юм уу сүнс үгний талаарх түүх домог одоо зан үйлийн тухай хагас дутуу хүн амьтнаас сонсон юм ярьж өгөхөөр шийдлээ. Ер нь тэгээд яг хуу шийдэл буюу чөтгөр босгох зан үйл гэж байж л дээ ардын хувьсгалаас өмнө. Тийм одоо энгийн хүмүүс ихээр бол нөгөө төрлөө олоогүй сүнс гэж ярина. Яг үнэндээ бол нөгөө 40 хоног дотроо бэрдийн төрөл ортсон сүнсийг л дуудаж авчираад тэгээ нэг биежүүлж босгодог зан үйлэлтэй. Тэгээ монголчууд ер нь бол сүүжний ясыг гэрт тоноолдгүй гэдэг нь бас учир утгатай байгаа. Тэр нь ямар учиртай вэ гэхээр энэ нүхэнд нь бол хий сүнсний хот мандал бүрэлдэж бий болдог гэж үздэг. Сүнс үг гэдэг маань өөрөө бас ингээд нэг нян вирус тийм ээ энэ талын юмнаас бас жижигхэн байдаг учраас бүр тэр жижигхэн сүүжний ясны нүхэнд бол хотоороо тийм ээ улсаараа ингэж багтаж олон юм шингэдэг гэж үздэг л дээ. Тэг яг хоо энэ шийдэл буюу сүнс үг чөтгөр босгох зан үйл ерөнхийдөө энэ сүүжний ястай холбоотой хийгддэг. Ихэвчлэн хараалж чадахын үлд ашиглагддаг. Тэг яг хоо чөтгөр одоо бэрд сүнсийг дуудаж авчаад тодорхой хэмжээний үргэл барьц өргөн. Тэгээд бас ингээд нэг тангараг тийм ээ дамцаг сахиулна. Тэгээ яг хоо биежүүлж хүч оруулна. Тэгээ яг хоо сүүжний ясанд чингээгээд ингээд биежээд ирэнгүүтээ хүч ороод ирсэн чөөгийг чинь ер нь бол нөгөө биежүүлсэн нөхрийнхөө хүсэл зорилгыг биелүүлдэг зарц маягийн юм болт юм л да. Тэр бас нэг Аладдины үлгэр гээд нэг чидэд тэнлүүгээд байгаа чинь тэр чинь бас бэрдгээд байгаа чинь бас л энэ зан үйлтэй л холбоотой юм хүн төрлөختийн эртнээсээ хийж байсны л тохиолдоо ер нь бол тийм дуудаж авчираа шингээдэг. Тэгээ яг хуу ер нь хүч чадлын хувьд бол нэлээд хүчтэй хурдтай болдог. Тэгээд энэ бэрдийн төрлийн амьтан учраас бас өөрийгөө сорих хүч чадлаа бас ингэж гайхуулах дуртай. Тэгээд энэ бүх ч юм уу бяр чадaltaй хүнтэй их барилддаг гэж байгаа юм. Яг нөгөө шийдэл босгосон үнэ нь байхгүй болдог ч юм уу ингээд нэг сул чөлөөтэй явж байгаа нөхөр үедээ нөгөө нөхөр чинь ингээд хүн амьт үддэг бахна шүү дээ. Тэгээ яг барилдаад давсан бүх нь бол цол авдаг, өндөр амжилт төцүүлдэг. Унчих юм бол тэр хүнийхээ бяр чадал хамаг юмын сороод авдаг, өвчин ороодог гэж үздэг. Тэгээ яг энэ зан үйл бол төдийлөө яг нэг тэр Монгол бөөгийн зан үйлтэй холбогддог байхаа би бас сайн судалж үзээгүй. Ер нь л бол бөөгийн зан үйлээр энэ талын ямыг дарддаг тийм юм байдгүй байгаа. Яг хөө тарины аргаар ховстож биежүүлсэн учраас энэ бол яг бөө мөргөлийн аргаар бол дарахад хэцүү л дээ. Тийм тэгээд энэ нэг бурхны шашинтай ч бас холбоогүй юм. Бурхны шашны ном сургаалт ч юм буг бузрын юмтай холбогдох юм байхгүй. Төвдийн бом буюу бөөгийн шашин тодорхой хэмжээнд бурхны шашинтай одоо холилдохдоо энэ шидлийн зан үйл нь орж ирсэн сангасва буюу одоо таринчнараар дамжиж орж ирсэн байгаа. Тэгээ яг энийг судалсан лам хувраг хортой нөхдүүд нь бол өөрсдийнхөө хараал ч юм уу тийм ээ муу аргаар бас ашиглаж исэн. Яг Монголд ч бас ашиглаж исэн. Энэ нь болохоор адуу мал идэм хөрөнгөө харуулах сүултээ шөглгүү чонноос хамгаалуулах тийм ээ. Бас нэг алсаас эн чинь хүн шиг бараатай харагддаг л гэж ярьдгийн. Тэгтээ бол ерөнхийдөө энгийн хүний нүдэнд их харагдаад байхгүй. Яг нөгөө Бошгоогийн үлгэргээ кино гардаг. Тэгэхээр энэ кино яг энэ шидэл босгох зан үйлийг аман ярианаас ингээд нэг кино урлагт оруулсан юм болов уу гэж би хувьдаа харсан. Тэгээ яг энэ ховстуулж бийдсэн сүнс яг хүний нүдэнд үзэгдэхгүй. Тэгээ яг харагдаад ирэх юм бол яг тэр Бошгоогийн үлгэр дээр гардаг шиг юм талан цагаан дүртэй байдаг юм л дээ. Тий. Тэгээ шидлийн зан үйл ном гүрэмээр бас ингээд дараад сүүжнийхээ яснаас нь салгачиж болдог. Нэг ламын босгосон ч юм уу сангасвагийн босгосон шидлийг өөр лам хүн ингээд нэг тарины аргаар сүүжний яснаас нь салгуулад ингээд хөөж явуулж бас болдог. Тэгээ Чожод өгчүү гэдэг номонд бас
бүрэн дарагддаг л гэж үздэг. Бас тэр номоор дарж болдог л гэж ярьдаг юм л та. Тийм. За нэг сүнс сүгний тухай ярихад бол нэг иймэрхүү юм байна. Тэгэхээр бас яг энэ талын шидийг ч юм уу ашиглаж исэн. Магадгүй бас ингээд нэг эннээсээ бас гортж исэн хүмүүс ч Монголд бас байж исэн байх түүхтэй. Тэгээ яг амын яриа учраас бас тодорхой хэмжээний үнэн худал олон юм холилдсон байж болно. Гэхдээ яг энэ төрлийн зан үйл бол үнэхээр байсан гэж ярьдгийг шүү.